сав матцоно та бүгд тест өнөөдөр миний төргий iPad батц төргий хөх тунт толсны дараа подкаст маань хэлгээд билэм алсан байнаа. Ороминд. За өнөөдрийг яг сэдвэн болохоор Inkbat батц төрө гэдэг хүмүүс ерхийдөө бол яг амьдралын өнцөг за ерхийдөө яг юу гэж хартим бэ гэдэг зүйлээс нь а ярилцхаар өрлөлээ. Зарим нэг хүмүүс ерхийдөө л асуудаг А тана их нэрчин гэдэг байр суурь дээр асуудаг. За зарим нь ингэдэг. Тэм сэдвэр үүгээ төбийнхээ философига талаар ойлголт алтал амьдрал юу гэж ямар байр суурьтай байд юм бэ гэдэгтэй. Сэтбиүрэнд ярилцсан. Нэгнээсээ асуулт тасогоовёв гэж бодлоо. За. Аа, миний асуулт за нэг дөрв UI талаараа санхогоо хөвдл шууд асуулт тас байгаа хэвлий. Аа. Эх хүмүүс яав түрхэд бол яг гэр бүлийн эмгтэж уч санхугаа барьа явддаг. Эхнэр үнэмсээргээд бол санхугаа барьдаг. Аа харин эсэргээрээ манай гэр бүлийн хүнд нөхөр за би санхугаа барьа явддаг. Харин ягад энэ санху барих боломж болон эрэгчлэг аа эхнэр үнээ хэв түрхэд боломж олгосон бэ. Миний үүтэ. Тий асуулт ойлгосон уу? Утсаар хаалтаадсан хацтарич келтэ. Астарай дараа яж болно л доо. Хм, миний пода гэр орниэжэл хүүхэд гэл айгүй ингээл юг байгаа ш тий. За уу яж вэ заава ш тий. Тэрний хажуугаар би мөнггий яаж зөв зөхөстө хөргөлхөн, юунд зарцуулах уу, хоригдлыг хаашаа явах уу гэдэг зүйлд би санаа зомморгүй юмахгүй юу? Тэгэд ер нь бол миний хувьд нөхөр хүн гэр иэцэг хүн мөнгө санхүү барих нь зүйтэй гэж боддаг хүн юмсыг нэг төлөөлөх байхгүй. Тэрчлээс нэгдүгээрд бол тэр зарчмаа баримталж байгаа. Хоёрдугаард би нэг илүү дтуу зүйл үгүй илүү дтуучихгүй л тийм. Одоо энэ зүйлээсээ одоо гэр бүл өр хүүхдийнхаа гэр орныхаа ажиллаас илүүтэйгээр санхүү талд бас нэг ороц оролцолтой тэр зүйлийг хариуцаад авах авч явах шаардлага их гол гэж үздэг. Тэгээд өртөгч байгаа. Аа. Зүг зүг. Аа ерхийд бол л яг одоо яг н 2023 он ба яг манай гэр бүлд ерхдөө шин нэг 100 болох гэдэй шүү дээ тий. Одоо хэдэн жил болсон бэ? Суугаад байна. Тий. Арав сарын 9 сар гэхэр чинь 2021 харай 30 жил болчихсон. Тэг яг нөгөө нэг үе солигдоод байгаа юм чи надад мэдрэмтрэхтэй байгаа. Тэг. Нобинога яг асуусан гэдэг бас эргээд бас самжнаа гэдэг байрцар дээр сацуучаа. Асуусан шүү. За яахан бас бос домоос мал мэдэхгүйч магадгүй. Би тэр яг гэрлэлдэвч гэсэн заглав, гэр бүлээвч гэсэн заглав, гэр бүлээ хүмс байгаа. За яг энэ сэдвийнхаа хүрээнд л хаар нэг 2023 онд бит 2 мана гэр бүлээвч яг шинэ үе гарч ирчихсэн а төлөвлөгөө зорилго зорилттай юм хитэл орж ирж байна. а тийм учраас юм хитэл яг таны төлөвлөгөн дэр чинь миний харийн төлөвлөөн дэр чинь хөрөнгө оруулалт болон мөнгө яг сан сангуугөө яаж өөрийнхөө хоригтлыг бий болгох уу тэрнээсээ яаж үргөжүүлж бас өөртөө зарцох уу гэдэг тийм а төлөвлөгөө байгаа гэдэг яас санаж байгаа гэдэгт ихээд итгэлтэй байна. Тэр тал дээр юм хитэл яг тийм бодсон сансан зүйл байгаа юм. Надад тосны дээр хэлж ирсэн нэг гоо менеджер учт юм уу альtru юм хийя гэж ярьж ирсэн. Тэр талаас нь хваалцаач яг юунд юм хэдэл бол орж ирсэн мөнгө уурсгалыг аа докторт та өгөөч дээ болон цаашдын хөнгө оролтыг юм хэдэ би болох тал дээр харж байгаа байв. Үүрэх бол тэгээс ихэлчихэж байгаа. Үгүй эх анги 3 жилийн хугацаанд ингээд санхууг яарлаа гэр бүлийнхаас санхууг аа тэгэд миний эрийн хувьд болохоор яг атал хоромтлол үүсгэн гэхээсээ илүү яг өнөөдөртөө байга зүйлтэй хэрэгцээтэй зүйлтэй чанартай зүйл мөнгийг ингээд харамлахгүйгээр ингээд царцулцдаг нэхэл тэн үрлэгэн нэг гоёар хэлвэл ингээ хэрэгцээтэй чанартай зүйл ингээ мөнгө ингээ зарч зарчдаг тэг ингээ эргэ харахад ингээ хуримтлал байхгүй тэг ингээ ясна мэддэхгүй заримдаа мөнгөгүй байхгүй болчдаг ягаад тэгэхээр би нүүн ингээ араас нь мөнгөө яасан мөнгөө яасан гэв нөө тооцоо хийгээд яг ингээ зарцуултыг ингээ хяна шалгаад ийггүй учраас одоо ингээ юунд ингээ үрэгдэж байгааг бигүр ингээ тооцоолохгүй гаш тийм Тэр жисс ингээд дараа нь эргээд дарахаар ингээд хувиурмтлал үүсгэвгүй мөнгө авахгүй юм бащ тийгтэй зүйлүүд ингээ уу ингээ батдаг даа. За тэрнээсээ яг бол басаа нэг удаа би нөгөө нэг мөнгө бэрч үзээгээд тийсэн штэ энэ их сар ингээ лагжирсэн бахтай штэ тэр чин сар сараар хойлоо ээлжлээд сан хуга байрий. Гэт нэг удаа гаргаад тийсэн дээ. Тэгээд би ах болсон сар нь яг баяр баяр таньсаар болоод тэрнээ бүр 6 6 сарын нэг юм л хүүхдийн баяр яг сар ихэлж яхад баяр болонготой нөгөө нэг өмнө нь яаж дэлгүр оронготой яаж юм автдаг уу яг төрүншгэ ингээл аа аа хол яваадсэн чинь ихний баг 2 3 хоногт лөө за ингээд юунаас чинь 100 эдэн мянга үлдсэн шөө энийгэ дансандаа шилжүүлж аваарэ гэж би бүр шокдртаа хуйгийн чинь юу вэ дүнгэж 2 3 анж ажихад ингээд мөнгө дуусчихж байгаа юм мөнгө ингээд дуусчихчих. За бэлээ бэлээ би юу хийрээс ахвал гэдэг. Тэгэхэд ингээд арснын чинь би өөрөө бас нэг юу нэг юу хийрээс нэг таацалгүйгээр хөдөлтэй байдал хийдэйм байм гээд. Тэгэд ер нь хуримтлал яг хүн хэрэгтэй юм ээ. Хуримтлал үүсгэхийн тулд тийм нэг таацалгүй чухал юм бай. За тэгэхээр хуримтлал үүсгэхийн тулд одоо ингээд нэг юу нэг банкнд мөнгө хадгалах аваг нэг гугу гучку ингээ огуш ингээ айгу баг болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр би зүгээр яг хон ингээ хачжгаагаад атал үн цинээ алдахгүй ингээ банк ингээ өсөлттэй байх юм байна гэд манэд алт мөнгөйг алтхан альин идэл гэхүү мөнгөний идэл их ингээ аваад хатгалаад юу ачхан бол ингээ ингээ чинь жил жил хэр өсч байгаа учраас бас банкны үгүүд бол эрээ үндэр байх юм болов уу гэж би хувьда бодсон бохгүй юу? Одоо 15%с илүү өгөөжтэй өгчтэй байх магадлалтай юм байна гэхдээ тэрийг бол батлаагүй байгаа тийм. Зөвхөн магадлалтай юм байна гэж. Тэгэхэд бододсамж дараа нь за баахан алт мөнгө манайд авчдгийг тийс нэ тэрийн буцааж зарахд одоо change үуч чи мэдээж тухайн үеийн ханьшаас доопор одолдтойч аав нь. Кэр тэр болгон бас авсан зүйлээ буцаагаад зараад өр ашигла гаргаж ир чадах уу? чадахгүй юу гэдэг зүйлийг бодсон ч бас л юу хэцүүн нүник хийж үдэггүй алдаг зүйл учраас ардаг дэлих гарах юм шигсэн гэдэг. Аэмс тний яриад энэ үү. Oh nerity. Аа, шүдний аппарат хийсэн. Аа, аппарат таалсан байгаа. За тэгэд та бүх удаа Serenoс жоо юу сонсогч магадгүй. Аа, аппаратыг ингэхийг хийгээд хэрвэн. Эвгүй инги юмэрхэд юм тийм тэгээд зэр нь да ингэж жоохон удаан хэрчэх юм бол ингээм ч хэлийт тийм тий. А мэдээж нөгөө бас 3 сарын 8-ны хитлэг дээр орох бах. Шүтний аппратын талаар хийж байгаа процесс ол хийх процессын талаар тэр дээрээс юм ихтэй дурдагадаг уу. Уг хол нэмж хэлмээр байгаа зөөлөд хүмүүсүүд байж гадагш гадагш гаргах хөстэй шүтний аппрат аппрат А дээрсэн бас тухайн байгууллагуудыг сонгосон шалтгаан халаа яг хааши орсон тэр бас ерөөдөө дурдлангэрил дойл мэдээж спонсор бол аваа гэмчээ. Тийм тэгээд битүүрийн сонгосон шидний юмлэг болохоор Х талсд гэд 1993 оноос хаши үйл ажиллагаа явуулж байгаа надтай чицүү юмлэг үйсэн. Тэгээд сэлэнгэгээд захирал Тэгэд өөрөөс яг хинчлэгэн шүдний имчээ хийдик. Тэгэд өрвшө олоон имчнэ байдаг юм билээ тэгээд яг миний шүдний имчлэх юмч болохоор тэр сэлингээ имчээсэн, хажигцлын имчэн болохоор цолмөн. Тэг. Цолмөн гэдэг имчсэн. Тэгэд айгу гоё яач тээ. Тэгэд айгу зүглгөөсээ увд. Тэгэд түүний хамгийн гоё нүунийг юунууд нь тоног төөрөмжүүд нь бүгд энгээ багчаараа байгаа надад эмч тал талчихсан. Өмнө нь болохоор би тийш шүдний имлэг н аппарат хийлгэх гэдэг юм ачах. Өөр газар очно нэг. Зураг авах болохоор надад нэг имлэг мэл зургийг авах болохоор гэдэг. Эний имлэг маань болохоор өөрө тоног төхөөрөмжтай төвч очсон надад тал талчихсан. За тэгээд нөө төлбөрийн нөхцөл нөх хааж төлөх. Ерөнхийдэл autoload virus имлгүүд аппаратн дээр ерөнхийдэл тийм нөхцөлтэй болцсон өмнө шиг үйллэлтэй. Яг нь бол хаасайгүй нэг төлбөрийн нөхцөл өгөн хааж төлөв. Хаан төлөв. Ян зэн зэмнүүд гарч ирж байна. Аа тэгээ яг хүм бас миний нэг карсан нэг зүйлөд тодорхой сайн хэлж дээ. Тоног төхөөрөмж үед аа сүүлийн үеийн герман, amerika, японгсэн тоног төхөөрөмжүүдийг ол харсан. Аа тэгээ зөвхөн уртлын дэлгэмэл зураг биш хажуу талын зураг. За нүүрний тийм тийм. Тийм. Нүүрний бүтцийн хэмжээ за ямар байх хэвстэй бас ямар нь байна гэдэг зүйлүүдийг маш гол анализ шинжилгээ хийж өгсөн. Тэр нь надад ерхидөө л яг гоё таалагдсан. Гэтэ тэр сүүлд мэдсэн л 때 сонгохоос өмнө. Гэтэ хамгийн манай гэр бүлийн амт хамгийн нэгдүгээр чухал зүйл нь гэх юм бол аа хоонд үл хөдлөл байсан. Аа дээрэс нь boom of marketing боёо хамт амьдсан яриаар нүлэлээд тийш ерхидөө л очсон гэж байна хилч бол. За тэгээд та бүгддээ шүднийхаа аппаратын талаар ямар шоу байгаа талаар хэрэгтэй цаг тухаийг story бас альва зүйл хийгээ явах хаад манаас асууж тодруулах зүйл байх юм бол асуугаарай. За тэгээд шүдний аппараттай сэдвэг high. За дараачийн сэдэв болохоор ерхид бол нөгөө а өөртөө цаг цав царцуулж хадчих дээ нөө хувь хууны хөвгөл болон А ерхид бол яг дэрсэн зэрлэг бас хов хүн тас нэг харсан хараа гэж байгаа их мэдээж гэр бүлийн алсын ара болон гэр бүлийн өнцөөлийн бол тагаад явжгаа баих а гэхдээ бас хов хүн ч ихсэн харжгаа хараа байгаа харжгаа өнцөг гэж байгаа тэр тал дээр ерхид бол яг нөгөө гэр төс угаадох хоёр жил болцлоо за баг насны угтдээ хоёр угтдээ ээж болчлоо. За бас хоёр жил суугаад бас ямар мэдрэмж төржээ. За хоёр жил суугач байгаа болно. Хоёр жил суух гад бэлтж байгаа ээж нарт ямар зөүлгөө бас өгвөл бас зүгээр юм. Юуг бас анхааруул бас хэрэгтэй. Тэгээд хоёр жил гарын суучлаа. Тэгээд яг ингээд уурцглаараа байгаалах юм бол мэдээж байгаа л энэ тэхэн те нөхөр ажиллаягээ хоёун тижээгээд энэ те ингээв уурсгалара яваад байл яваалээ гэтээ ингээд яг надад манай нөхөр зөргөө ингээд юу ясна л таа О би юу ингээд хөгжих өстэй хоёла ингээд төгч нэр ингээд банк гishtэ байхгүй өөрийгөө хөгжүүл чи нийгэмд гарна яг нийгэмд гарахта ингээд өөрийгөө хөгжүүл гэдэг те тэрний үйлээ хилч хилч яваа түүгчхгөө болов чама гаялах хөгжөөн шүү гэдэг яг зөвлөрөл хэлсэн л да хэрвээ чи хөгжөхгүй болвол аа ойлголцгоо мондгод буюу хөгжцсөн хүмүүст л би би нэг ойлголцсон суугаад нийлүүлэн тэгэхээр тэр үед баяртай дараачийн хөгжсөн хүн юм ихтэй гарч ирэх эртл үүсэн шүү гэдэг байр сураас байнгын өгөлдөг тэгэхээр амир хата муухан үгүйхгүй гэхдээ нөөгийн нийгэмч гэсэн тийм асуудлууд гарч ирдэг л байна. Ягаад үгүй гээд 40, 50, 60-наас ингээд болцсон. 20 жил амьдарсан хүмүүсийн гэр бүлийн салталтууд маш их өндөр байдаг. Тэр хүмүүс ягаад өндөр байдаг шалтгаан би би тэгээ ярилцдаггүй байх гэж би ботдож байна. За дээрээс нь мэдээж тэр хүмүүс чим мэдээж өндөр наста мондог хүмүүс чим мэдээж тухайн салбарынхаа экспертуд бо요 захирдлууд болцсон байна. Гэхдээ арддаг тэгэр могоо гэрлэгээ авгаал л ээж диг тий усын зэг зэцэн аа тий ингээл оо өнөрт авсаасан оо өнөрт харь нэм ийм байлаа англи тест юмтай уулзлаа гэхэд тэр сууг нь ойлгохгүй байна гэдэг чи өөрөө тухан хөгжөгөө бие суг нээлтэхгүй байгаа за мэдээж тэрнээсээ стресстэд гараад айх юм тий за бар пап порн тэнгууд мэдээж юу хийж идэх хүмүүс байдаг w чихдэг гэд байж өгдэй мөнхтөө нэг чихдэг байж өгдэй нөгөө октод байж байна тэр октод mm -hmm. ч маш сайн судалгатаа маш сайн мэдлэлтэй мэдээлэлтэй байдаг учраас аа мана тэр өгөөшн дарна гэж ярьдаг байх өгөөшн дардаг гэл би mm төсөөлдөг л -hmm. дөө надад ийм ихсэл гарахыг би үгүйс хэвгэн mm аа -hmm. энийг дихтэй гэр бүлийн хүмүүст ярилцах хөстөөх mm ба -hmm. тээ ноол mm -hmm. өнөдрөн гэсэн чи инглэ дэглээ тэр инглэ гээд би аль алах нь ихэд бол нээлттэй ярддаг гэж боддөг хамаагүй чwidetilde. Тийм. За тэгээд санийсэд илүүгээ зөргөгт хааж байгаад орчлоо. Тийм тэгээд өөрөстэй хөвч хэрэгтэй гэжwidetilde. Тийм тийм өрийгөө хөвчүүлэх хэрэгтэй, сурсан мэдсэний гадгшлуулах хэрэгтэй. Тэгээд тэрнээс улбалаад ингээд нүг гishtэ зүгээр ингээл ангаагаал суугаад тахаар ингээд нүг дөрөв жил шал хэрэггүй дими сурцсан чимшэгтэй тэрийг ингээд цэвэрүүлээд зүгээр ингээд ингээ хав дараад ингээ тоосон даруул одоо шиг тийм мэдрэмж төрөөд энийг яаж ил гарах уу яаж сурсан мэдснэ гарах уу гэл тэгэл тэрнээсээ болбалаа одоо ингээ подкаст хийж эхэлчихیں тэгвэл одоо гэртээ байх худандаас өөрийгөө оли өөрийнхөө юунд дуртай юм би яг хийн гэдгэ бас таньж мэдээ дуртай зүйл хобби зүйл хобби одоо ингээ ингээ зүгээр ингээ чилэр мэдээж тийм ингээд байж ахгүй тийм ингээ гоё турта юма ингээ хийчтэй тий ингээ хүүхдүүд хараад хүүхдүүдийнхээ ингээ ойрл харилж ингээ өмүүлж ягаад ингээ стресс нь сууж ахаха одоо өөрийнхөө туртай зүйл ингээ стрессээ тайлцдаг бол чи гэдэг зүйлээс ингээ олохын тулд одоо бас контент ингээ сонирхлоолиг ингээ контент хийгээд хэлчих инээх мэтчлээ энэ зүйл ингээ айгуур одоо итвэхтэйгэр эндэрлаа гэ YouTube дэге холбоод явах гэж төлөвлөөд ичээ. Альтроны нэг сэдэв бас гарч ирээд энэс асуув. Стрессээ яаж тайлдаг вэ? Би юу? Акуу уур хуу. Би стрессээ тийм чимиг болол тэгэл чимиг болохоор тайлагдаж дээ. Тэггүтэй юм бодоор Тэгэх ингээд гүтд тол тайлахгүй зүгээр ингээд тэрүүхэндээ хав царчдаг л баг л та миний юм. Тэг. Тийм учраас одоо стрессээ тайлж. Галь яралцах хөдөлгөөнээр стрессээ тайлж нэг тийм тэг. За яг нэг санаач юмс бол яралцараа эхлээд хинтээч аа мөнгө. Аа гэхдээ хажууд байгаа ер нөхөртөө их тэртегээр яралцвал л. Үртэнтээх гэж бодчих юм би өөнийг. Аа миний талаар хэрэгээ стрессээ нэг тайлдэх зүйлүүд бол байна. А анза хамгийн түрүүнд юу ихэд бол биеийг халахдаг. Аа. Хүсээ гаргах л дараач яадаг. Аа, халах нь. Анза халаад нэгдүгürt бол тэр зүгээр л алгадаг нэг зүйл. Эм бол хүмүүс л хийдэг байна. Аа, халагал ингээд овчод юм боддог. Ерхэт стресс таалагдаад тухайд гарддаг. Аа, хоёрдугарт нь болох юм бол яг юм той диштэй, дуу сонсоод би тэр дууга Тийм тоо яг амар чангад туулд гоххой. Чийлбэл яг би нэг атуус суухад яваад яг энэ бодол тэр боогад тийшэн гээ нэг 200 м хаята л тэр үед нэг гой ингээ чангад тоолмаар ага туланг 50 амар чангад туулдаг. Тэгж нэг тайлдаг. 3 дугаар тоолор хид бол яг нөгөө юу? Ногоо таглаанд ага тайлдаг шилбэл л ингэдэ өөрөө сатаралж байгааг нь санаалтаа ягаад тэр ингэ л тайдал мацчихдаг гэдэг юм. Дөрөвдөрт их юм болоод нөгөө хөлсөө гаргаж ихэд болоо тайлдаг. Гэтэл энэ маань бол ихэд болоо одог энэ хэлж хэрэгжихгүй байгаа. Ихэд болоо яг одоо зам болоод дугуунаал л өөх нөө тайл бүх зүйл ингэдэ илүүх гараад хэрэгжих гэдэг. Нэг юм аргууд ингэдэ болоо би ашиглаад аливаах стресдкөө байх ял хичээддэг. Би дэжи стресс стрессээ зөвдөлтэй депресалаа депресэсээ тэгээд сэтгцрээр очих байх гэж байна. Тэгээд тэрэнд хөрөхгүй тулд багтээ. Бактер нь барын зулсагын багтэр дэр нарж авахгүй бол болохгүй мэнэ аа гэж ихэж болвол бас бодож юм. Надастс өнөхөд асуух асуулт байна уу. За манай элцэрэт тэгт толтлаа толтчаад тэгэт би хүлээх сүжилээ энэ цаг дараачийн аа сдэб бол аа ерхийд бол яг тийм пи ингэний сдэг нэг тус тусна асах бол асах хэрэгтэй баа аа их мэд ил гэж ерхийтэй аа бас чиний үдэг юу гэж ойлгож Их мэд ил бол ирэх чөлөө. Миний хувьд ирэх мэд, миний хувьд ирэх чөлөө гэж байна. Тэ. Ирэх мэд щитөр гаргалт. Аа. За, ирэх чөлөө гэж бас щитөр гаргалт. Аа. За, тэг мэдээж ирэх мэдэлтэй хүн щитөр гаргана. Аа ирх чөлөөтэй хүн шийдвэр гаргана. Яг их мэдлэлтэй байж чадчихнаа. Аа гít ч юм уу ирх чөлөөтэй байж чадчихна үг зүйлийг асуумараа байна л да. Саялах гээх юм аа я хэсэг одоо би инцен талбар талбартаа өөр гэсэн үг шүү дээ. Тэнгэр бүхний халбал тал. Одоо яг энэ гэр дөрөв дөрөв гэр дөрөв амбуулттай гэр бүлт дөрөв аа. Энд би эрт мэдлэлтэй байна уу гэхээр тодорхой хэмжээнд эрт мэдлэлтэй хүмүүсийн хаа юм. Аа. За, нөхрийнхөө ордуур орж би эрт мэдлэл ол авахгүй иш мэдлийг бол нөхөртэй өгөн тэгтэй мэдээж зөвлөн зөв хилэлцэн тэгэд шийдвэр гарах их мэдлийн за тэгэт өөр мэдээ гэдэг юу их мэдлийг аа яг одоо энэ зүйлийг нөгөө сурсан мэдсэн ойлгоцсон зүйл гэж байгаа штэ яг л би санайхын гэж асууж байгаа юм ихээр яг сайн хэлж байгаа ана аливаа зүйлийг би нөгөө бид бас шийдвэр гаргаад Uh, mm -hmm. mm -hmm. а индиринг хариуцлах үйл хэл х цөл гэж гарч ич. Эх мэдлийг өгч байгаа бол буцаагаа чи хариуцлага хүлээ гэдэг тийм философи байдаг. Аа яг тэр хүмжээнд э аа яг тийм боломжийг юм хэд надад олгоод байгаа болохоор жишээлбэл бид сайн нэг зүйл хийж байгаа. Аа эр нөхрөө болон харьтай хүнээ mm -hmm. хүндэлснээрээ, хүндлэлээр эх mm -hmm. мэдлийг хчлөөг ин өгч байгаа. Аа энэ зүйл их ихтэй бол яг хизээ нэс хаанаас хинээс юм ихтэй сурсан бэ? Тэний тэ нэрэ? Тэ. Яг би багасаал яг аав джихэн өмнө гэр бүлдэ одоо сайн охин байх хэвээр байна. Аав джих огнес гарах эсвэл авьчгийн эх мэдээлтээр байх хэвээр гэдэг тийм үзэл суртал итгэл үнэмшлэр явсан байхгүй юу? За тэгээд яг яг энэ их итгэл үнэмшлэрээ одоо нэг талар миний сул талхгүй юу? Одоо хариуцлага гөрөө шийдвэр гаргах. Одоо шийдвэр гаргах юм бол одоо бие алт чинь ч гэдэг юм уу те би буруут чинь гэдэг тийм нийтлээ адтай. А нөгөө талар за ди тстаг ирвэл баснаас ойш болохоор а яг тэр тодорхой хэмжээнд шийдвэр гарах зөвлөд байгаа тийм mm үү -hmm. тэгээд аав ээжи ирэх мэтлээс нөхрийн ирэх мэтрөө одоо шилжих нээр өөр ягаад гэхээр одоо шодд ин гүн гоц чиний хэлснээр би явахгүй тиймээ ингээд ярилцсан зөвшөлдсөн тэгж байгаа гол шийдвэрийг заачи харга гэдэг тэр зөвий хөгжөөж байгаа тийм. Гэхдээ яг у ерөнхийн яг гол үйлс нь болохоор гэр бүлээсээ авсан гэсэн үг. Аа. Тийм. Уу. Оор а тас ч юм уу эсвэл За миний хэлэх асуух асуулт орёх гэдэг болчлоо. Аа миний хэлэх асуух асуулт. ни төсөөлөл амьдрал дээр хэр босон бэ? За энэ хүштэй суувал нэг имерхүү байх баг та гэсэн төсөөлөл, яг бод төмдлэлтэй. Миний үгээр хэлэхэд бол аа яг аа намайг хүндэлдэг, намайг ойлгодог энэ аттай ярилцдаг. Тийм ага сайн л гэж ярихад л хөсөж байгаа. аа тэр дэрэснэ халамжлуулах хэрэгцээ. хөрөлцөх хэрэгцээ нь үргэлждэг хэрэгцээ лээ. аа байсан учраас тэрийг хөсөж байгаа. Тэр хүмүүсээр ярихад төсөөлөе юм аан бол 200 дахь бол амбийлсэн гэж үл хэлж байна. таавална уу? тийм таалам байлж байна. та таа тэр боёрлаа. За тэг өнөөдрийнхөө подкасттик төсөх. За тий өнөөдрийнхөө подкасттик аа цанхан хийлээ. За тий та бүгстээ сонссон болон энэ үрээд хамт байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Аа тэг өнөөдрийнхөө хостороо л би ажиллаж аа энэ зочныроо л яг ихэд бол манай энхэт манад л ингэ хэлэв байла. За та бүгд маань бид бүгд ямаа дэмжээд за subscribe дарж өгөөрэ дээрс нь лайк болон ханд хадарха мартаагүй за тэгс нэрийн үүдээ бид битерт манд урам зориг өгч байгаа шүү за нэг савскра нэмэгдэх болгонд битер ихэд баярладаг аа шинэ нэг хүн нэмэгдлээ үзэлд нэмэгдэх болгонд битер ихтэй алж чаргалтай байдаг аа мэдээж хийж байгаа бүтээж байгаа бүх зүйл манд ч гэсэн альваныг зүйл дээр их хүн хүрээс тэр хүн Ал нэг зүйлийг аваад ерхдээ өөрийнх нь амьдрал бол инглиш үлийнх нь амьдралтай ирээдүйд хэрэгтэй төс хэрэгцээтэй зүйл ирэхэд бол би болоосай гэж ерхэдэл зорддог юм аа. За тийм учраас та бүгд маань өөрөө тэмцэнэ аа тийм. Тарина их каст дөрөлт төрвэй таа. Ойртаа. Сах амьдрах уурээ. Сах өдрөө өрүүлнэ үү.